Чи басалтаа төрж тэрнэ. Би чамайг дагаж чивцээр байгаа бүр тархалцлаа штэ. Аах би 90 90 байсан. Одоо би 90 90 болсон гэж бодолтой дөрж дэрмэ. Намайг хар. Яг утсан хям шиг. Өөрийгөө чи хар л да. Утсан гахаа шиг байгаа байхгүй юу? Босолтоо дөрж дэрмэ. Хөдөлгөө хий дөрж дэрмэ. Бос. Хөдөлгөөтэй л байгаа үст юм. Яаж хөдлөө да? Багш чинь хөдөлгөө биш үү? Ха. Тэгвэл чи над бохоц ажилласаар байгаа тураараа зөө юу? Би ч яах вэ? Турадаг бүсээ загцсан байгаа. Одоо ирж байгаа. Босолтоо чи орой хуримтай биш үү дөрж дэрмэ? Имаа бэлд. Би ч яах вэ? Талаачаа бэлдлээ. Бос. Хөдөлгөөнтэй вэ чи? Босолтоо. За. Хаалга онгорхоо хороор. Та Монросын турах бус захиалсан уу? Захиалсан, захиалсан. Би захиалсан. Манайд 3 төрлийн бус байгаа. Аха. Эхнийх нь хөлөргөн турадаг бус. Аха. Аа, энэ нь болохоор хөлөргөн турадаг корсет. Аха. Харин энэ бол миний зүтсэн байгаа хөлөрдөггүй ороодаг бус. Аха. Ахт нь аль нь зүгээр юм бол? Ирчүүдэд маань энэ хоёрын аль нь ч болно. А гэхдээ би танд энэ загварыг санал болгоч. А тийм үү. Чи ахта зүгэд өгч дөх. А. Танд таалагдаж байна уу? А таалагдаж байна. Оо зүгц юм уу? Ямар гоё би энэ төвтэйхэн. Та аль бүсийг авах вэ? Ах нь гурвалангийн авъя. Баярлалаа. Баяртай. Баяртай. Уучлаарай та дух захиалсан уу? Юу дух? Хэрэ энэ бүс төрсний дараа зүүхэд айгүй сайн турдаг гэсэн. Баярлалаа. Хүүе, нэг бүрүүлсэн чи үхлээ юу? За хутлаачтай хайра хөрмнээс хоцроллоо явъя. Үгүй хүүхдэ чи хэн харах юм бэ? Би дуудлагын хүүхэд асрагч дуудцсан. Эзэн ирэх юм. Дуудлагын хүүхэд асрагч дуудсан нь. Дуудсан. Би дуудсан.